Гадаад мэдээний хөтөлбөрийн дараагийн хэсэг нь мөн Европ төвтэй холбоотой. Европ төвд олон жилийн дунджаас хит хальж энэхүү үзэгдэл нь байгалийн гамшигын хэмжээнд хүрээд байна. Цагуурчид энэхүү үзэгдлийг омега блок хэмээн нэрлсэн бөгөөд баруун Европын ихэнх орнуудад төр бизнес, соёл, сургуулийн байгууллагуудын хэвийн үйл ажиллагаа тасалдахад хүрээд байна. Энэхүү байгалийн гамшигын улмаас Европын олон орнуудад цагуурын түүхэн дэх хамгийн дээд хадтууд бий болж байна. Их Британий өмнөд хэсэгт агаар хэм 36 хэмт хүрсэн тус улсын түүхэн дэх 6 дугаар сарын хамгийн халуун өдөр боллоо. Франц улсад нөхцөл байдал хамгийн хүнд байгаа бөгөөд баруун өмнөд хэсгийн Писос хотод 44.3 хэм хүрч сүүлийн 80 жилийн дээд амжилтыг эвдсэн байна. Нийслэл Парис хотод 41 хэм хүрч үнэлт 6 дугаар сарын хамгийн түүхэн дээд халалт болсон байна. Дэлхийн цагуурын байгууллагаас Европ төв дэлхийн дунджаас даруй 2 дахин хурцтай дулаарч байгааг онцлон сануулсан. Хит халтын улмаас хүний амь эрсдэх тохиолдол эрс нэмэгдэж байна. Франц улсад сэрүүцгээр ус руу орсон 48 хүн живж амиа алдсан бөгөөд 2 бага насны хүүхэд халуун машинд бүтэж амнасаа алдсан байна. Испанид 2 өндөр настай халуун цохиулж амиа алдсан бол Италийн эрүүл мэндийн яамнаас Ром, Милан, Флоренц зэрэг 16 томоохон хот хит халтын хамгийн дээд түвшний буюу улаан түгшүүрт хүрээд байгааг зарлалаа. Францын цагуурын байгууллага энэ удаагийн гамшигыг 2003 онд Европ даяар 80 мянган хүний амьд хүрсэн аимшигт хит халттай ижил түвшинд очиж болзошгүйг анхааруулж 72 мужид улаан түгшүүрээ үргэлжлүүлж байна. Дэд бүтц эрчим хүчний салбарч хүндрэлүүд гарч эхэлсэн. Францын эрчим хүчний гол их үүсвэр болох цөмийн цахилгаан станцууд хөргөлтийн усны дутагдалд орж нийт гарцаа 7%-аар бууруулахад хүрсэн байна. Их Британи болон Нидерландд хэдэн зуун сургууль хичээлээ цуцалсан бол Лондонгийн метроны шугамуудад хурдны хязгаарлалт тогтоож зарим галт тэрэгний үйлчилгээ бүрэн зогсжээ. Түүнчлэн хөдөө аж ахуйн салбарт маш хүнд зохилт болж Францын баруун нутгаар хэдэн зуун мянган тижээвэр шувуу халуунд өгсөн байна. Газар тариалан болон барилгын салбарын ажилчдаа хамгаалахын тулд шөнийн ээлжинд шилжин ажиллаж эхэлжээ. Энэхүү гамшигт үзэгдэл нь Европын соёл уурдаг өдөр тутмын амьдралын хэм маягийг бүхэлд нь өөрчилж байна гэж хэлэхэд болно. Парист болж буй загварын 7 хоногийн арга хэмжээнүүд халуунаас дайжиж өглөө эрт зохион байгуулагдах болсон бөгөөд Эйфелийн цанхаг болон Луврын музей хаах цагаа урагшлуулжээ. Флоренц хот дахь Уффицийн галерейн агааржуулалтын систем эвдэрч тасалбар борлуулалтаа зогсооход хүрсэн. Швейцар улс иргэдтэй сэрүүцүүлэхийн тулд кино театруудаа өдрийн цагаар үн төлбөргүй нээж эхэлсэн бол гудамжинд орох оронгуй цагаачид гүүрний доор майханд хорогдсон байдалтай байна.